Шаасан өглөөний хоолны адал явдал. Туулай гал тогоондоо хөлсөө гарган зуурмаг зуурч байна. Зуран байцаанд дургүй гэдгийг мэдэхийн хэрээр хорон санаа орж ирэв: "Байцаа тулгаж үзье дээ. Ха-ха-ха. Гэхдээ оройн хоолнд биш, өглөө эгдүүцэл түрүүлэхээр хийвэл хөгжилтэй биз дээ." "Хөөе, Зурам, лалараа, босоорой" гэж Туулай хашхирав. Цонхигор Зурам нойрмог нүд арчин босоод хоолны үнрээс нусаа үрчийлгэв. Юун заваан идэв ээ? Эмч нь хар дараад шаасан ч өнгөрлөө. Түүний утсаар нь Туулайг зугаатай болгож орхилоо. Туулай хангалттай тайван инээж байх зуураа, "Чиний дуртай юмыг хийлээ шүү дээ, хөгшөөн. Үхрийн төмсөгтэй би" хэмээв. Зурам гайхавч царай нь гэрэлтэв: "Өө, үнэхээр үхрийн төмсөг үү?" Аз жаргалтайгаар хоолоо идэж эхлэх гээд гэнэт анзааран зогсчихов. "Байз, энэ чинь байцаа шаачихсан байна шүү дээ." Гэхэд Туулай өвдөлтийн дууг сонсох гэж л тэр хэмээн инээд алдав. Зурам бухимдлаа илэрхийлэхч Туулайн инээдэнд дор сэтгэл нь бүтнэ. Хэрвээ ийм хөгжилтэй, зугаатай яриаг илүү их үзмээр байвал бидэнтэй хамт байгаарай. Шэйр хийгээд найзууддаа ч бас инээд бэлэглээрэй. Cool контент хүлээтэй байна шүү..